За төсвийн татгалтай хамт өргөн барьсан энэ дагсан одоо хуулийн төслүүдийг бол хилцэж байна. За ер нь бол энэ төрийн хэмнэлтийн хуулийг бол дэмжиж байгаа. Тэгээ жохоо сайдаас нэг товчхон зүйл тодруулъя гэж бодож байна. Энэ төрийн хэмнэлтийн тухай хуулийн 13-ын 4-т улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний жагсаалтад тусахыг хориглох зохицуулалтад нийтийн эзэмшлийн байр, орон сууцны засвар шинжилгийг хамруулах гэж орж ирсэн байгаа тийм. Тэгэд энэ Сэлэн аймгийн сайхан сум бол ер нь хөтлийн одоо үйлдвэрийг дагаж юм боссон одоо сум байгаа. Тэгэд энэ сумын нийтийн эзэмшлийн 30-аад орон сууц бол өвөлдөө бол маш хүйтэнд орон нутаг энэ орон сууцны найдвартай хэвийн одоо үйлчлэх ажиллагааг бол хангаж явах бол маш одоо боломжгүй ийм байдалтай байдаг. Тэгэд одоогор бол цөөхөн орон сууцны засрын ажил үлдсэн байгаа юм байлээ. Тэгээд энэ хууль ер нь батлагдсанаар 22 оноос одоо он дамжин шинээр хэрэгжиж байгаа төсөл арга хэмжээ ер нь хамаарах уу? Хууль хэрэгжүүлж байна гэд одоо энэ он дамжиж байгаа төсөл арга хэмжээг одоо хасаад ороод ирэх юм шивс тэ дараа жил тийм ээ. Тэгээд хэрэг тийм бол одоо энэ зохицуулт дээр он дамжиж байгаа төсөл арга хэмжээнд хамаарахгүй гэдэг байдлаар ер нь тодруулах ёстой юм байна гэж харагдаад байна. Хөөрлөх. За болдын жоохон сайд. За өнөрлөх шинэ асуултанд хариулъя. Хуулинд тэр хугацаагийн тодруулах шаардлагагүй үсттэй. Хуулинд нь маш тодорхой байгаа. Хууль батлагдсан өдрөөс эхэлж үйлчилж эхэлнэ. Гэхдээ энэ жил бүтэн дуусах байж байгаа. За энэ удаагийн тодтоглоор одоо талж байгаа бол хойд үргэлжлээд явна. Гэхдээ үргэлжлэх хэмжээ нь бол хойдн төсвийн багтаанд ямар байх вэ гэдгээс бас шалтгаална. Харин шинээр дахиж нэмэж бол тавигдахгүй гэсэн үг. Гэхдээ энэ нөө барилгын тухай хуулийн дээр бас залт байдаг шүү дээ. Нийт эзэмшлийн орон сууцууд нэг удаа одоо улсаас дэмжлэг авч юм засвар их засвар дэд үтцсэн юм засвараач тэр гадна басаадч тэр ерхий юм их засваруудаа хийж болно гэсэн юм залт нь тэр хуулийн дээр бол нээлттэй үлдэж байгаа. Гэхдээ тэрийг одоо улсаас дэмжлэг авч болно гэдэг нь заавал улсын төсөөс гэсэн үг биш. Орон нутгийн төсөө эсвэл одоо жишээ нь би дархны жишээ хэлье. За дарханд бол одоо олон одоо нийтийн орон сууцны байрууд дээр засаг дарганы тамгын газраас нь одоо тусгай хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Сөөхөөс нь тодорхой хэмжээнийхэн санхүүжилт нь гаргаад гэхдээ ер нь дийлийнхин 50-с дээш хувийн. За бусад үлдсэн хууд дээр нь одоо орон нутгаас засаг дарганы тамгын газраас зохион байгуулаад өөр боломжит өөр их үсрүүд ямар байна? Тэндээс нь гаргаад явах жишээтэй. Иймэрхүү санаачлагтай бүтээлч хэлбэрээр энэ зохицуултуудыг бол хийгээд явахад бол энэ бол санаачлагын л асуудал юм байна лээ. Бид туршлагаас хэлж байгаа шүү. Тийм учраас зүгээр хавтгаар уулж нэгэнт хувьчлагдцсан. Тэгээ нийтийн орон сууцны байр чинь бол одоо нийтийн л гэж хэлж байгаа болохоос өөр төр чинь өрх болгонд нь ингээд аврад үсэх юм бол бүгд хувьчлагдцсан хувийн орон сууцнууд байхгүй юу? Тэгээ тэрийг одоо татвар төлөгчдийн мөнгөөр их засварыг нь хийнэ гэдэг бол тэгээ хавтгаар уулж хийж болох зүйл биш ээ. Тэр яг таны хэлдэг бас тийм өндөтгөн үсэг шалтгаанууд байна л да. Анх одоо улсаас энэ баригдсан бүгд улсын байрууд байсан. Жишээ нь тэр хөтөл тосхонд бол хөтөл зэмжхэн үйлдвэрээс барьсан байшингууд. Тэгтээ бүгд хувьчлагдчихсан. Хувьчлагдсан бол хувьчлагдсан. Тэг эндээс цааш одоо шин түүхэн эхэлж байгаа учраас тэрэн дээр нь одоо татвар төлөгчдийн мөнгөөр хувийн байшингуудынх нь засварыг нь хийж өгнө гэдэг бас зохимжгүй асуудлаа. Тэгэхээр тийм учраас энийг одооноос ингээд хязгаарлая. Өнөөдрийг хүртэл явж ирсэн нь бол одоо ингээд явж ирсэн байна, болцсон байна. За цаашаага хязгаарлая л гэж. Тэгээ энэ жил суудсан байж байгаа таллагдж байгаа бол үргэлжлэнэ. Шинээр нь суухгүй л гэж ойлгож байна. За мөхөөг өнч мөхшөө.